Найзаа, айл гэсгүү хэдүүлээ. Чи аав нь бол заяа. Би жоохон дүүн яаж би ээж нь, би ээж нь. Хөө, чи юуны? Чи над. Би том том болоо. Чи том болчихсон. Чи дүүн болоо, чи ээж нь болоо, би аав нь бол. Аав нь золдсон шүү. Аав нь согтуу. Согтуу. Золддог юм. За. Аав нь ажилтаа явлаа шүү. Баяртай минийхөө. Аавын дүрд орж байгаа хүүхэд ямар үг хэллэг ашиглаж гин, ямар зан үйл гаргаж гин, те, яманд яаж хандж гин вэ гэдгээс нь хүүхэд чинь одоо өөрийг чинь яаж хардсан байх вэ гэдгийг л ингээд толинд харж байгаа юм шиг тусгаж харах боломжтой байдаг. Өглөөний цайндаа бэлдээрэй. Өглөөний цагаа уугаарай. Чамд каш бэлдсэн. Йоо. Байнга л каш уу юм. Тэгээ штэ. Аав чинь ирсэн байгаа юм чинь яах юм? Өөр юу идэх гээд байгаа? Чи аим ууртайгаа заа юу? Өөр юу идэх гээд байгаа? Өөр хоол байхгүй түгэл. Ганцхан каш л идэж аав бид хоёр чи ирүүлээ. Энэ хоолнуудаа аавыгаа идэхээр ирнэ. Аав чинь одоо бааж байгаа, аавыг чинь идэхээр идэн заа юу? Тэгэл ганц юм асуухаар тийм тий хан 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 гэл яриад гарлаа. Гараач. Юундаа ингэ суугаад ирсэн. 5 наснуудын нууцлаг ертөнц нэм гараг бүрийн 19 цаг 30 минутаас.